За зарим надад орж ирж ах шиг байна. Сүүлд орж ирсэн оюутнуудаа өглөөний мэнд хүргэе. За өнөөдрийн хичээл За бид нэр сүүлийн хэдэн 7 хоногт энэ оюун дүгнэлт гэдэг зүйлийн тухай үзээд за тэр оюун дүгнэлтийн гаргалгаа хийдэг аргуудын тухай үзэж судалж байгаа. Мөрөөдөл оюун дүгнэлтийн гаргалгааг яаж хийдэг вэ гэдэг бид нар суралцж байгаа гэсэн үг. За ингээд оюун дүгнэлтийн гаргалгааны тухай суралцах явцдаа бид нар үндсэндээ нэг юм хэллэгийн логикийн үндсэн таван үйлдэл буюу конъюнкц, за дизъюнкц, импликац, эквиваленс, үгүйсгэл гэдэг энэ нэг таван үйлдэл. За эдгээр таван үйлдэлээр холбогдсон илэрхийллийг үүсгэх. За эдгээр таван илэрхийллээр холбогдсон илэрхийллээс зарим нэг шаардлагатай томьёонуудыг ялгаж авах ийм үндсэн дүрмүүдийг үүдэд судлаад байгаа юм. Ингэхдээ за тэр импликац үүсгэх, үгүйсгэл үүсгэх, үгүйсгэлээс ялгах гэдэг энэ нэг гурван дүрмийг одоор тэмдэглэсэн байгаа юм. За ингээд эдгээр дүрмүүд тухайлбал томьёосон байдлаар бичвэл за конъюнкцээс үүсэх дүрм бол тухайн үйлдэлээр холбогдсон томьёонууд гаргаж авахын тулд тухайн гаргалгаанд За хоёр мөр нь хоёулаа өгцөн байвал хоёр томьёо өгцөн байвал тэр хоёр томьёо конъюнкт зүйлээр холбоод гаргалгаанд нэмээ бичих болно гэж. За нөгөөх нь конъюнктээс ялах дүрм нь болохоор томьёо ямар нэгэн байдлаар конъюнкт зүйлээр холбогдсон томьёо байдаг бол тэр конъюнкт зүйлдлийн хоёр талын дэд илэрхийллүүдийн алиг нь томьёонд гаргалгаанд шин томьёо болгоод бичих болно гэдэг юм дүрм. За нөгөөх нь дизъюнксээс ялгах дизъюнкс үүсгэх дүрмүүдийн тухай. Тэгэхээр дизъюнкс үүсгэх гэдэг нь томьёонд ямар гаргалгаанд ямар нэг томьёо байгаа тохиолдолд түн дээр дурын томьёог дизъюнкс үүсгэлээр холбоод гаргалгаанд шин томьёо болгож бичиж болно гэсэн дүрм байна. За нөгөөх нь Томьёон гаргалгаан дизъюнкс үйлдэлээр холбогдсон илэрхийлэл байх бөгөөд за аль нэг илэрхийл дэд илэрхийлэл нь за дизъюнкс үйлдэлээр холбогдсон хоёр дэд илэрхийллийн хувьд ярьчааш худлаа буюу үгүйсгэлтэй томьёон тухайн гаргалгаан байвал нөгөө дэд хэсгийг нь гаргалгаан шин томьёо болгоод нэмж болдог дүрм байна. За импликац үйлдэлээс ялах хоёр дүрм байгаа. За эдгээр хоёр дүрмийг хэллэгийн логикийн хамгийн түрүүмэл хэрэглэгдэг үндсэн хоёр дүрмийг гэж үздэг. За эдгээр хоёр дүрм нь modus ponens modus tollens гэдэг дүрм байгаа. Тэрв А-гас А импликац Б хэлбэртэй томьёо. Мөн А гэдэг томьёо гаргалгаанд байвал Б гэдэг томьёо гаргалгаанд шинээр нэмж болно. За нөгөөх нь А импликац Б гэдэг томьёо байгаад Б-ийн үгүйсгэл гэдэг томьёо байвал А-ийн үгүйсгэл гэдэг томьёо гаргалгаанд шинээр нэмж болно гэдэг юм дүрм байна. Эквиваленцаас ялах үүсгэх дүрм. За Агаас Б-ээс А гэдэг хоёр импликацтай томьёо байвал гаргалгааны эквиваленцтэй томьёо хийж болно гэж байна. За энэ бол эхлээд энэ хоёр томьёо өгөгдсөн тохиолдолд
конъюнктор холбогдсон томьёог нь гаргалгаа нь бичиж болно. А импликац Б, конъюнкт Б импликац А гэдэг томьёо байв. Тэр нь нөгөө нэг Моргны хуулиар А, Б-ийн эквиваленс болж хувирах боломжтой учраас. За дахиад А эквиваленс Б-гээс эквиваленсээс ялах дүрм бол муу ялгаа واخгүй. Моргны хуулиар конъюнкттэй болгоод бичих нь конъюнкттэй дүрмээс альч томьёог нь ялах боломжтой учраас эквиваленсээс ялах дүрм бол үүсч байна. Тэгэхээр эдгээр 7 үйлслүүдийг бид нар бол нэгэн эрт үзчихсэн. Өөрөөр хэлбэл шинэ томьёо гаргаж авахдаа эдгэрийг байнга ашиглаад байгаа гэсэн. Гэтэл бид нарт яг үгээр эдгэрээс гадна тодорхой нэмэлт дүрмүүд хэрэг болсон. Тэр нь тухайлбал үзүүлэх дүрм. За тэр үзүүлэх мөрийг шийдэх дүрм. Гэтэл өөрөөр хэлбэл үндсэн дүрмээс гадна системийн дүрм гэдэг дүрмүүдтэй бид нар ажиллах юм хэрэгцээ шаардлага гарсан баг. За ингээд системийн дүрм, энэ үзүүл дүрм, үзүүлэх мөрийг шийдэх дүрм хоёроор байна уугүй юу гэхлээр ахиад үгүй байна ха. Яасан бэ гэвэл чинь бид нар тэр үзүүл мөрийг бичих дүрм, үзүүл мөрийг үүсгэх дүрмүүдэ ашиглаад гаргалгаа хийгээд болж өвл энийг гаргалгаа шууд хийж болж байгаа юм чинь ч чад. Гэтэл зарим төрлийн гаргалгааг шууд хийх боломжгүй байна. Өөрөөр хэлбэл тодорхой хэллэгийг нөгөө саяын үндсэн дүрмүүдийн хүрээнд шинэ томьёо үүсгэж бичих боломжгүй байдал хүрвэл бид нар яах вэ гэдэг. Инглээр бид нарт тэдгээр дүрмүүдийг хэрэглэхэд шаардлагатай шинэ томьёонуудыг гаргалгаанд зайлшгүй нэмж бичих шаардлага гарч байна. Тийм болохоор бид нарт гаргалгаанд шинэ томьёог нэмж бичдэг буюу дэвшүүлэг хийдэг ийм дүрм хэрэгтэй болсон. Тэгэхээр ямар томьёог дэвшүүлэх боломжтой юм бэ гэдэг асуулт уран гарч байгаа. Тэгэхээр юу гэж нөхлөөр байжгаараа энэ гаргалгаанд чинь хамгийн анхны шаардлага нь өөрөөр наад гаргалгаа чинь логик зөрчилгүй байх ёстой юм шүү гэдэг шаардлага тавьж байна. Өөрөөр хэлбэл ямар нэгэн байдлаар дэвшүүлэг хийх гэж байгаа тэр дэвшүүлгээ чинь үүдэлтэй зөрчил үүсэж болохгүй юм шүү гэдэг шаардлага тавиад байсан. Тэгэхээр үгүй тэгэл зөрчил үүсэхгүй дэвшүүлэг хийх яах вэ гэж асуулт урган гарч байгаа. Тэгэхээр юу гэж нөхөлөр ой зөрчил чинь угаасаа лог гаргалгаанд байж болохгүй зүйлээ. Өөрөөр хэл зөрчил гэдэг томьёо чинь байн худлаа утгатай байдаг юм шиг. Тэгэхээр чин үүдээ шууд баталж болохгүй тэр дүгнэлтүүдийнхээ яг эсрэг дүгнэлтийг нь дэвшүүлгээр гаргалгаанд бичээд үзье. Тэгээд тэр чин зөрчил хүрчих юм бол чиний дэвшүүлэг болгож авсан томьёо чинь худлаа гэсэн үг юм. Тэр энэ ч нэг лог чинь үнэн ба худлаа утгатай байх боломжтой юм чинь ямар нэгэн томьёог худлаа гэдгийг батлах чадвал түүний эсрэг буюу үгүйсгэлтэй томьёог үнэн гэдгийг баталж байгаатай ялгааг үзүүл гэж. Тэгээ ийм болохоор бид нар шууд батлах боломжгүй байгаа тийм томьёонуудыг эсрэг томьёог нь худлаа гэдгийг батлахыг зорьсон. Эсрэг гэдэг нь тэр үнэн гэдгийг батлах шаардлагатай бөгөөд түүнийг шууд батлах чадахгүй байгаа томьёоны хувьд
Тэр батлах шаардлагатай том яаныхоо өгүүлбэлтэй том ёо гэж худлаа гэдгийг л батлах гэж зорж байгаа. Ингээд тэр том ёог нь худлаа гэдгийг батлах юм бол бидний анхны зорилго биелэгдэх гэдэг. Тэгэхээр худлаа гэдгийг батлахад ямар арга зам байх вэ гэхэл зөрчил хүрэх арга зам байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр арга замыг нь бид нар эсрэгээс батлах арга гэж нэрлэж байгаа. Тэгэхээр эсрэгээс батлахтаа бид нар дараах хоёр дүрмийг бичтээ. Тэр гаргалгаанд ямар нэгэн байдлаар үгүйсгэлтэй пэ гэдэг томьёо байвал үгүйсгэлгүй томьёо гаргалгаанд дэвшүүлэг болгож бичээд зөрчил хүрсэн тохиолдолд өө энэ ч худлаа юм байна шээ. Тэгвэл энэний эсрэг нь үнэн байна гэж батлагдаж байна гэж үзээд энэ томьёог гаргалгаан шинээр бичиж байгаа. Энийг эсрэгээс батлах нэгдүгээр зүйл нь. Тэгвэл ахад цааны юу гэж хэлэхээр тэгвэл гаргалгаанд үгүйсгэлгүй п гэдэг томьёо байвал тэр томьёоны үгүйсгэлтэй томьёо гаргалгаанд нэмж бичээд зөрчил үүсгэж байвал энэ дэвшүүлэг хийсэн томьёо маань худлаа гэж үзээд энэний үгүйсгэлтэй буюу энэ томьёо үнэн болно нотлогдож байна гэд энэ томьёо гаргалгаанд бичиж байгаа. Тэгэхээр энэнийг эсрэгээс батлах хоёрдугаар дүрм. За ингээд гаргалгаанд шууд гаргалгаа хийх дүрмээс гадна шууд бус байдлаар өөр үр дүнг нотлох замаар анхны зорилгоо биелүүлж байгаа тэр арга хэлбэрийг нь бид нар эсрэгээс батлах дүрм гэж нэрлээд явж байгаа. Тэгвэл бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. За саяын бидний үдсэн эсрэгээс батлах хоёр дүрмийн хувьд нэгдүгээр дүрм нь үгүйсгэлтэй томьёо гаргалгаанд шинээр бичиж байгаа. Үгүйсгэлгүй томьёо үнэн гэдгийг батлаад бишээ зөрчил төрүүлж байгаа буюу худлаа гэдгийг нотлоод үгүйсгэлтэй томьёо гаргалгаанд бичиж байгаа. Тэгэхээр үгүйсгэлтэй томьёо гаргалгаанд шинээр бичиж байгаа гэдэг нь бидний нөгөө үндсэн дүрмээр үгүйсгэлийг үүсгэх дүрм гэж үзэж болно. Бид нар үгүйсгэлтэй томьёог гаргалгаанд бичиж чадахгүй юм бол саяын эсрэгээс батлах дүрмийн нэгдүгээр дүрмийн тусламжтайгаар үгүйсгэлтэй томьёог гаргалгаанд бичиж чаддаг болсон байна. Тэгэхээр нөгөө од тэмдгээр тэмдэглээд байсан үгүйсгэлийг үүсгэх гэдэг томьёо маань саяын энэ эсрэгээс батлах нэгдүгээр дүрэм болж таарч шээ. Энэ бид нар үгүйсгэлтэй томьёог гаргалгаанд бичиж чадахгүйсэн бол үгүйсгэлтэй томьёог гаргалгаанд бичиж чаддаг болсон. Яг үүнтэй төстэй байдлаар бид нар үгүйсгэлгүй томьёог гаргалгаанд дэвшүүлэг болгож бичээд үгүйсгэлтэй томьёог дэвшүүлэг болгож бичээд түүнийг зөрчилд хүргэж байгаа буюу худлаа утгатай томьёо гэдгийг нотлоод үгүйсгэлгүй томьёог гаргалгаанд бичиж байгаа энэ эсрэгээс батлах хоёр дүрм. Тэгэхээр энийг бид нар юу гэж үзэж болох вэ гэхээр үгүйсгэлтэй дэвшүүлэг хийгээд эцэст нь үгүйсгэлийн тэмдэггүй томьёо гаргалгаанд бичиж байгаа учраас энэ үйлдэлийг бид нар энэ эсрэгээс батлах хоёрдугаар дүрмийг бид нар үгүйсгэлээс ялгах дүрм гэж ингэж үзэж болно. За ингэхээр бид нар бол энэ нөгөө анх таван үйлдэлээс үүсэх ялгах дүрм гэдэг ингээд бид нар 14 тэмдэглээд 7 дүрмийг нь үндсэн дүрм гэж нэрлээд ашиглаад байсан. За сая бид нар эсрэгээс батлах аргыг
ашиглаж сурах явцдаа энэ үгүйсгэл үүсгэх үгүйсгэлээс ялах дүрмийг мэдэж явлаа. Одоо биднэрт импликац үйлдэлийг үүсгэдэг ийм дүрм хэрэгтэй байна. Импликац үйлдэлийг үүсгэх дүрм хэрэгтэй байна. За түүнийг нь одоо хэдүүлээ үзье. За ийм хэлбэрийн томьёо үүсгэл дүрм биднэрт байхгүй байгаа. Байхгүй байгаа юм. За тэгвэл дараах жишээг авч үзье. P implicates Q, Q implicates R байвал P implicates R байна гэдэг оюун дүгнэлтийг хийх юм шаардлага бид нарт тулгарч байна гэж үзье. Гэр нэг нь бид нар энэ оюун дүгнэлт маань томьёолсон байгаа учраас энэ гаргалгааныхаа эхлэлийг хийвэл P implicates Q, Q implicates R гэд за нөгөө бидний гаргаж авах гэдэг P implicates R гэдэг энийг үзүүл томьёо болгоод биччихье. Үзүүл томьёо болгоод биччихлээр бид нар яахсна гэхээр энэ үзүүлэх мөр шийдэгдсэний дараа энэ гаргалгааг дууслаа гэж үзэх байхгүй. Тэгэхээр ямар үед үзүүлэх мөр шийдэгдсэн гэж үздэг үлээ? Энэ үзүүлэх мөрөнд байгаа ийм томьёо гарч ирсэн тохиолдолд бид нар энэ томьёо үүсгэсэн гэж үзхи. За тэгэхээр бид нарт эргээд энэ импликац үйлдэлийнхээ утгын хүслэгтийг сэргээн санах шаардлага гарч байна. Ер нь энэ P implicates R гэдэг томьёо хэдийд үнэн утгатай байдгийг юм бэ гэдэг асуултыг хариулт өгөх шаардлагатай. Тэгэхээр P view үндэс болж байгаа хэллэг нь үнэн байх үед дүгнэлт болж байгаа хэллэг нь үнэн бол P implicates R гэдэг энэ томьёо үйлдэл үнэн утгатай байна. Энэ үнэн үед энэ үнэн гэж гарч байвал энэ үйлдэлийг үнэн утгатай байна гэдгийг бид нар мэддэг гэсэн үг. Тэгвэл юу гэж яах вэ? P гэдэг томьёо биелнэ гэж авах үед R гэдэг томьёо биелнэ гэж гаргалгаанд гарч байвал P implicates R гэдэг томьёо заавал үнэн утгатай байгаа учраас тийм томьёо гаргалгаанд бичиж болно. Тэгвэл бид нэр ийм P implicates R гэдэг томьёо биелнэ гэж харуулахын тулд P биелнэ гэж аваад энэ эхний нөхцөлийг шалгана гэсэн үг. Ийм байгаад тэгээд түүнийгээ гаргалгааныхаа үндсэн дүрмүүдийн дагуу үргэлжлүүлнэ гэсэн үг. Үргэлжлүүлнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нар P биелнэ гэж үзье гэдэг томьёог дэвшүүлнэ гэсэн үг. Ингээд энэ дэвшүүлгийн маань үр дүн нөгөө P биелж байгаа үед R томьёо үнэн байна гэдэг томьёог гаргаж ирэх зорилготой. Хэрвээ энэ маань гарч ирвэл бид нар энэ үзүүлэх томьёо шийдэгдсэн гэж үзэх гэж байна. Тэгэхээр гаргалгаанд P гэдэг дэвшүүлэг хийгээд ийм томьёог гаргаж ирэхийг зорино гэсэн үг. За тэгэхээр гаргалгаа цаашаа яаж өрнөж байна вүлээр? 1 4 дугаар томьёноос
модус понус зүрмэр q гэдэг томьёо гараад ирсэн. За одоо 2 дугаар томьёо 6 дугаар томьёноос модус понус зүрмэр r гэдэг томьёо гарч ирсэн. Өөрөөр хэлбэл энэ үзүүл r гэдэг мөрөөл шийдэгдсэн. За нэг нь энэ үзүүл r мөр шийдэгдсэн учраас за үзүүлэх дүрмийн дагуу бид нар яах вэ гэхээр энэ үзүүл мөрө шийдэгдсэн гэж үзээд тэмдэглэгээ хийж нэ гэсэн. Тэгвэл p гэдэг томьёог дэвшүүлээд r гэдэг томьёог гаргаж авч болж байна. Тэгвэл бид нарт одоо яах вэ? Тэгээ энэ томьёо үнэн утгатай гэдгийг бид нар лог үлдлийн утгын үсрэгтээс мэдээд байгаа учраас ийм томьёог гаргалгаанд бичдэг тийм дүрм биднэрт хэрэгтэй байна гэсэн үг. Тэр томьёог бид нар импликац үүсгэх дүрм гэдэг нэрлээд дараах системийн дүрмийг томьёо хийж байгаа. Хэрвээ гаргалгаанд ийм мөр байгаа үзүүл p импликат q мөр байгаа бөгөөд түүний дараагийн мөрт p гэдэг томьёог дэвшүүлэх хийсэн байх мөн тэр гаргалгааг үргэлжлүүлээд q гэдэг томьёог гаргалгаанд гаргаж авсан байвал үзүүлэх мөр байна. За үзүүлэх мөрний импликат үлдэх эхнийхийг дэвшүүлсэн томьёо байна. За дараагийн үр дүн гаргаж авсан ийм гурван мөр гаргалгаа нь байвал p импликат q импликат q гэдэг мөрийг гаргалгаанд нэмж бичээд за үзүүлэх мөрийг бол шийдэгдсэн гэж бичнэ. А энэ нэмж бичсэн томьёоныхоо тайлбарт импликат үүсгэлээ гэж тэмдэглээд за дэвшүүлэх хийсэн мөрийн дугаар за нөгөө импликат үүсгэлийн үр дүн гарсан мөрийн дугаарыг тайлбарт бичнэ. Хоёр мөрийн дугаарыг тайлбарт бичнэ. Товчоор хэлбэл томьёо бичвэл ийм дугаартай мөр байна. Хэлбэртэй мөр байна. Дэвшүүлэг байна. Дан Q томьёо гаргахыг зорж байгаа. Тэр Q томьёо шийдэгдсэн үед энэ Q томьёо дээр үнслээд энэ томьёог үзүүлэх томьёог гаргаад нэмж үчнэ. За энэ үзүүлэх мөрөө шийдэгдсэн гэж тэмдэглээд энэ шинээр үүсгэсэн томьёондо дэвшүүлэх хийсэн мөрийн дугаар за импликат үлдэлтийн төгсгэлийн илэрхийллийн дугаарыг нэмж бичиж байгаа. Энийг бид нар импликат үүсгэх дүрм. За тэгээд саяхан жишээн дээр аваад ивэл гаргалгаа ийм гаргалгаа байсан. Гаргалгаа хийхдээ бид нар яах вэ? Ийм байдлаар гаргалгааны эхлэл маань тавигдсан. За тэгээд нөгөө импликат үүсгэх дүрм хэрэглэх зорилгоор энэний гаргалгаандаа дэвшүүлсэн зорилго нь яг ийм томьёо гаргаж ирнэ гэдгийг үзүүлэх зорилготой байсан. За тэр томьёо маань гаргаж ирсэн гараад ирсэн учраас үзүүлэх мөр шийдэгдсэн. За ийм дэвшүүлэг хийгээд энэ томьёо нь гараад ирсэн учраас импликат үүсгэх дүрмөөр энэ үзүүлэх мөр шийдэгдсэн буюу энэ томьёог гаргалгаа нь бичээд импликат үүсгэх дүрмийн дагуу бид нар гаргалгаа шийдлээ гэдэг ингэж бичиж. За дараа чи. Тийм. Ийм төрлийн оюун дүгэлтийн гаргалгааг хий гэсэн жишээ байна.
Тэгэхээр гаргалгааны эхлэл маань хоёр нөхцөл байна. За дүгнэлт буюу бидний үзүүлэх томьёо энд байна гэсэн үг. Тэгэхээр бидний зорилго бол яаж яах вэ гэхээр энэ импликаста илэрхийлэл байгаа учраас импликаста илэрхийллийн эхний томьёо болох P конъюнкт Q гэдэг томьёог гаргалгаанд дэвшүүлэг хийж авъя. За тэгэхээр энэ импликас үйлийн үр дүн R конъюнкт S гэдэг томьёо гаргаад явах зорилго. За энэ дэвшүүлэг хийсэн дөрөвдүгээр томьёноос P Q гэдэг энэ 6-7 томьёог конъюнкцаас ялах дүрмийн дагуу гаргаад авчихсан. За дараад нь 1 6-р томьёноос R буюу 8-р томьёог modus ponens дүрмээр ялгаж авсан байна. За 2-7-р томьёноос энэ S гэдэг томьёог modus ponens дүрмээр мөн ялгаж авсан байна. Конъюнкцаас ялах дүр. За ингээд 8-9-р томьёого нийлүүлээд конъюнкт үүсгэх дүрмийн дагуу энэ 10-р томьёог гаргаж авч. Ингээд энэ ясан зүйлээр 5-р мөрөнд байгаа үзүүлэх томьёо гарч ирсэн учраас энэ үзүүлэх мөр шийдэгдсэн гэж үзээд. За ингээд тэмдэглэгээ хийчлээ. Одоо ясан зүйлээр 3-р мөр буюу үзүүлэх мөр байна. За импликас үлийн эхний томьёо байгаад эхний томьёог дэвшүүлэг болгож аваад импликас үлийн арын томьёо гарч ирсэн учраас энэ үзүүлэх мөр шийдэгдсэн гэж үзээд энэ импликас үлдэлтийн мөрөөр шийдэгдсэн гэж үзээд за импликастай мөрөө бичээд импликат үүсгэх дүрм хэрэгэлсэн гэдэг ийм тэмдэглэгийг хийх нэ. За дараагийн томьёо. Жишээ. P конъюнкт Q импликас A гэдэг энэ нөхцөл өгсөн үед энэ томьёог үнэн гэдгийг батлаа ийм оюун дүгнэлтийн гаргалгаа хийх гэж байна. Тэгэхээр бид нар энэ томьёог гаргалгаанд дэвшүүлэг хийгээд энийг үзүүлэх зорилго тавьчих. Тэ энийг үзүүлэх гэсэн чинь энэ маань өөр импликастай юм байна. Тэгвэл дахиад энд дахиад дэвшүүлэг хийх болох нэ. Тэгэхээр P гэдэг томьёо дэвшүүлэг хийгээд энийг үзүүлэх шаардлагатай болох нэ. За ингээд P-г дэвшүүлсэн чинь энэ 3-р томьёон буюу энэ дэвшүүлэг 5-р томьёоны хослоор modus ponens дүрмээр Q гэдэг томьёо гаргаад авчичээ. За ингээд 5-р дэвшүүлэг 7-р томьёо хоёрыг үндэслээд P конъюнкт Q гэдэг томьёог дэвшүүлсэн байна. За ингээд P конъюнкт Q гэдэг томьёо конъюнкт үүсгэсэн учраас 1 8-р томьёноос modus ponens дүрмээр R гэдэг томьёогоо ялгаж авсан буюу энэ хамгийн дотортлын үзүүлэх мөр шийдэгдсэн байна. За ингээд P гэдэг дэвшүүлэг хийгээд R гэдэг томьёо гаргаж авсан учраас энэ 4-р томьёоны үзүүлэх мөр шийдэгдсэн гэж үзэл P импликас R гэдэг томьёо гаргалгаанд бичээд авчичээ. Ингээд харвал P импликас Q гэдэг томьёог дэвшүүлээд P импликас R гэдэг томьёог гаргаж авч болсон учраас энэ хоёр дахь үзүүлэх томьёо буюу P импликас Q импликас P импликас R гэдэг энэ томьёо биелэгдсэн байх нэ. За бид нэр ингээд энэ нутагийнхаа хичээлээр бидний лог илэрхийллийн үндсэн дүрмүүдэд дутуу байгаад исэн импликас үйлдэлийг мэдэж явлаа. Түрүүчийн хичээлээр бид нар үгүйсгэл үүсгэх үгүйсгэлээс ялах дүрмийг мэдэж явсан юм байж эсвэл батлах дүрм. За ингээд өнөөдрийн хичээл энэ хүрээ дуусчихвэн. За дараагийн хичээлээр бүгдээрээ энэ гаргалгааны системийн гүйцэд чанар болоод орлуулах дүрмийн талаар үзэж судалнаа. За анхаарал тавьсанд баярлалаа.